Hey yo, what's up guys? TJ байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. За бараг сүүлийн хэдэн сар хийгээгүй бичлэгийг хийх гэж байна. Тэр нь юу вэ гэхээр reaction бичлэг. Тэр react үзүүлэлт нь яагаад гэвэл тэр reaction бичлэгийг хийх шийдсэн бэ гэхээр ер нь зүгээр яг энэ Gangbae гээд энэ хоёр залууг бол би ойртой амирхи сонсох болсон. Тэгээ шин дүүн гарч гарна. Шууд би яг дүнгүсээл шууд notification ирэл үзэгдсэн чинь бас тэ та нарт бас reaction-аа харуулчих дээмүү гэж бодоо. Тэгээ шууд боцаа шууд record-ыгээ суужина. За тэгээд би нэг үзэг байгаа шууд first reaction-аа харцгаая. Тэгээд хэдүүлээ дуугаа харцгаая. За тэгэхээр ер нь бол хуучин TJ comeback гэж байна. Reaction гэдэг TJ comeback гэж байна. Тэгээд мэдгүй сүүлд хэзээ reaction хийсэн санахгүй байна. Ямар ч гэсэн нэг дуун дээр reaction хийжсэн. За тэгээд бичлэгээ дурга орцгоо тоглоом руу орцгоо гэх гээд. За let's go. За нэг хэсэг бүлэг заллаасаа. Яач чадгүй л дээ. За энэ залуу нэг дурлаа над. За энэ одоо Infinite гэд юутай хамтарч хийж байгаа мэн. Mamacita. Юу гэсэн юм бэ? Окей. Nice дараа subtitle юм шүү дээ. Зэрэг тулам дурлан битгэхгүй гэмээ. Чиний алдахгүй 37 гэмээ. Mamacita, Amcita, Chamagui, Margarita, Shigimchi, Margashinar, Chimshi. Шонохгүй орчлонд чимбо шоно. Талагч. Чамаас бусад өгөхөд бүгд шөнө шөнө. Сэтгэлийн минь өвөрдөж байна. Чиний чанам. Итгэлийн минь уголоо. Төрөвч юм ааши. Чан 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 гот мен хөмсөн сэтгэл давч ондоо нэгэн сэтгэл рүү орох орчлонд ганц сүн чамайг би бичээж бичээж чиний бичээ эсээрд бохонд өнгө оруулах хичээм зөвхөн дуун нэрэ чиний өмнө хугарсан чах уу руу нэрэ за барыг найрч чам шүү ахын юм болоо найз зал юм болоо өвчтэй юм шиг байна. Йоо прит. Пиншот. Хувц хувцын дээр юм чинь гэж бодсон ч зүгээр мөнгө л хэрэгтэйсэн манай залгууд. А манай залгууд гэж. А энэ ах хөл хөл муутай болсон юм ба штэ. Fuck bitch. Bitch зөө. Одоо яг наа чи би яг хэлэхүү. Яг наад хоёр залгууд ч одоо топ таа заа ёо. Окей. Энэ хоёр залгууд хэрэг хооронд ямарч топ таг байх юм бол аим дэ байна гэж би реакшн хийхгүй. Fuck би яг мэдсэн заа ёо. Гэтэ энэ хоёр хооронд юу болсон юм бол. Fuck хүүши энэ залуу чинь хээ энэс олоод хөл муутай болцсон юм биш дээм тэгсэн чинь нөгөөдх нь дүүтэн зүг ороод ирдэг наац
Аим ёо. Энэ хоёр залуу гэнбэ гэдэг энэ хоёр залуу бат. Клипиг аим боё. Би ганган цагааныг бол бүр хэдэн удаа сонссон бүм. Надад клип нь ч амар таалагдсан. Дууны өвс надад таалагдсан. Тэгээ энэ ч гэсэн ер нь бол таалагдж байна. Ингээд энэ нэг залуу л эдэрт хөөгдөж байгаа юм шиг байна заяо. Миний ойлгож байгаа бол ч тээ. Одоо тэгээ хөөгдөж идчихэ. Төгтжгаад зүгээр ингээ гимгүү годон авчихсан юу нэ энэ шууд байж чад үнс чинь тэнгүүт нөгөө хэд нь мангар цаад тэнийга биш үн гэд ингээ яваад гэн зүгээр тэнгүүт энэ залуу шууд жанж амарч байгаа хөөхгүй жанж ойлгож байгаа сте за тэгсэн чи одоо ч жоохон дууны энэ ер нь бол яг бас те одоо цаг биш жоохон за нэг 1900 за хитэн ачмд ямарсан намайг төгсөн юм зөө би ч 2 оны өгчтэй тэрнээс өмнө энэ заяо атма мантай тэн залуу нь болохоор яг миний харж байгаа бол нэг байрны атма эсвэл нэг тийм нэг хороолын атма зөө вэг өнөхөр ер нь тэгээд нэг охин дурлцсан юм байна сайн нөгөө юунд жан замлцсан штэ чанта ярих үгүй би бодон бодон зүүн ната ярих үгүй чи холдон одон зүүн яруу хитэн үгүй хатуухан шиг цаон найзан зүгээр гээд би удлаа энэн цаон чиний тухай удлаа ярих охид зэрэг цэгэмээ тэн хоёрын үг нь бас амар зүүн би бол яг одоо нэг анх удаа яж болохоор би ингээд үгийн сонс тусмаа яг ойлгохгүй одоо бол би яг тэрэн тэг чинь гэд хэлж чадахгүй байна тэгээд энийг сонс тусмаа ер нь үгнүүд нь амар зүүн ер нь энэ хоёр амар үгэн дээр амар гоо ажилт юм лээ А бас нэг юм. Би энэ дунаас ойлгосон юм гэхэлэр энэ 7 хоног жинго би яг аманда мама сита гэж явах юм байна. Яг аманд орох юм байна нүгэн. Тэр яг ингээл байрны бацаануудыг дээрлэхдээ бацаанууд ч яахов. Гэсэн шүү тамхи аа. Тэ ядчих дээ энэ хитэн төрөвч байхгүй шүү. Дотор юмс мөнгө гаргаж ирэв. Сэтгэлдэж андоо нэг сэтгэл рүү орж орчлон ганц юм чамайг би бичээж бичээ Тэр одоо энэ надад бохомхонд өнгө оруулдаг 1900 авцаа гэд хэлчихэл мэдгэм да тэг мэдэн хүмүүс бол мэдгэх намайг төрөхөд бол ийм байдгүйсэн хаа ямаа ухаар судлаа байдгүйсэн За энэ ч ахын ингээд юм хөлний өвчтэй зөө юм Тэгээд яг ийм авах гэсэн чинь эмгтэн яг ингээд мөнгөнд дотаа байдсан чинь маа мэн орч ирэн гэдэг одоо шууд энэ зүгээр гимгүү саагаад явчихсан энэ залуу нь яж байгаатай амар саагаад явчихсан зөө Тэг бүр саагаад явчихсан одоо энэ шууд мөнгө наваад Яг энэ царай ба штэ Көгшөө надад чиний хувц чи хэрэггүй мөнгө хэрэгтэй Чиний залуу нь болохоор байд бүгдийг наваа На говцаа аваа зай лээ хоёр талаараа хойлог үг явуулж байгаа юм Ах нэг гоё ширээмэр үлдсэн Ахаа би өнөөдөр найз залуугаа дагуулад байна Тэгсэн чинь нөгөө өөрийн хөл мут олгсон залууг дагуулад ирлээ гэсэн Тэн манган цаа би дуу сонсохгүй амар олон юм ирдэн үү хэрэг дуу яг ингэ сонс чадахгүй байвал зүгээр миний реакшн үзэх байлаа дууга сонсчоод тэгээд дараа нь миний реакшн үзэрээ за тэгээд өмнөх яг ганган цагаан гэдэг дуун дээр нь болохоор ганган цагаан гэдэг дуун дээр нь болохоор миний санджааг юм энэ залуу чинь болохоор бас тэ зодуулаад хохироод дусдаг а харин энэ манай энэ залуу мань болохоор бас сайд царайлаа дусдаг найз их наа энэ алтад тэгээд бас яг адилхан энэ нэг тийм агуул хөгтэй. Тэгээд энд ингээд хатангууд яг хөл хойшоо хөл рүү нь яг ингээд хөвчөж байгаа хөөхгүй. Яа. Тэгээд яг би шууд энэ бол миний л яг үзэл бодол, миний л реакшн тийм үү. Тэгэхээр минийхтэй та нарын бодолтой минийх нийцэх болон нийцгүй ч гэж болсон. Гэтэ яг миний бодлоор бол яг энэ хоёр залууд жоохон дутаад байдаг юм. Гой жүжиглэлтэй заяа. Жүжиглэлт бол nice. Гэтэ энэ жоохон одоо ингээд амар зодлчихж байгаа шүү дээ эднэр. Тэгээд come on. Энэ одоо юу юм бэ? Зүгээр нэг YouTube дусаац юм аа шин.
өшөө гоё те нөгөө нэг задааны нүүрний бодолд хийсэн бол өшөө найс болох байсан бах. Энэ яг тэр ганган цагаан дээр бас над харагдсан. Яг миний л бодол шүү. Тэгэхэд барид идчих фэнүүд нь. Тэр come on энэ сайжингаа зодол зодолчоо тухан дээр нэг ганц яджахд энэ бүр амар болох харагдаж байна үстэ. Яг тийм ингээл урал муулын задарцсан юм нэр ингээд өгчсөн задон дадлтны дараа юу болдгоо лээ. А би ч нэг задаа идэв лтэй. Тэгээд яг нэг тийм хүү зүгээр бодол хийсэн бол арай найс болох байсан болоо гэж бодчих. Гэтэ мэдгүй. Нөө дуун дээр бас амар хэцхий мэрцхий царай гаргаж болохгүй ч юм уу би мэдгүй лтэй. За сая та бүхэн миний эх 7 өнөخت амнда өглөх үгийг харлаа. Тэгээ энэ хоёр бол нэрээ надад бол дуунууд нь ч таалагддаг, өөртөө жүжиглэлт нь ч таалагддаг, клип нь ч таалагддаг. Е, найс байхгүй. Найс хоёр сала миний хувьд бол. Тэгээ бустай хувьд юу гэж үнэтэй мэдгэв. За ингээд дуусч байх шиг байна. 3 минут 59 секунд тэмцлэг. Тэгээ монгол субтайтлтай найс. Тэгээд энэ бас англиар байдаг бол англиар байх юм болоо. Хэрэв тийм бол одоо нэг гадаадараас гадаад нэг хүмүүсээс хөрхөн Монгол дундар реакшн хийдэг шүү дээ. Тэд нарт бас тий ойлгоход илүү хялбар болох юм лөө. Найс англиар бас юу гэм сабтайтлтай юм шүү дээ. Окей, над найс таалагдж байна. Тэгээд лайк дарч. За тэгээд өнөөдөр зүгээр нэг дуун дээр reaction хийлээ. Reaction тэгээд дандаа ойр дандаа gameplay буюу тоглоом имчилгүүдээр бөмбөгдөд байсан. Тэгээд дунд нь бас тий тоглоом имчилгээ үзэх дурггүй ч юм уу эсвэл тоглоом имчилгээ нэх жоохон үздэггүй бас хэсэг бүлэг хүмүүс байж магадгүй гэдэг энэ хүүчтийг та бүхэнд зориулж хийж байгаа юм шүү. За тэгээд харин надаас тоглоом имчилгээ хүлээгээд notification-ыг хараа сууж исэн хүүхдүүдэд хэлгээд тун удахгүй ерөөсөө л нэг хитэн цагийн зайтай юу манаар нь. Гэтэ би энийг яг хийж арахыг мэдгүй. Ямар ч гэсэн нэг өдрийн дотор миний бас нэгэн гой тоглоом нэвчлэг орох байгаа шүү. Тэгэхээр би тоглоом үзэж байгаа хүмүүс ч гэсэн бичлэгийг оруулна. А өөр төрлийн бичлэг үзэх хүмүүс ч гэсэн бичлэгийг оруулж гинэ гэсэн үг. Заг тэгээд удахгүй 20k хүрэх гэж байгаа 19000 дээр хэдүүлээ хүрсэн байгаа. Тэгээд 20k хүрэх гэж байгаа болохоор хэдүүлээ миний channel subscribe дээр замжиг бол яг одоо subscribe чиг дараарай. Тэгээд хажуудлаа тэг хонхыг дарснаар миний бичлэгийг гарсан даруйд нь notification гэдээр хүлэн авах байгаа шүү. За нэг тиймэрхүү байна. Тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэгүүд рүү уулзцгаая. Тэгээд тийч ямар ч бичлэг ингээд гаргаад ирсэн магадгүй надаас ганц gameplay бичлэг хүлээхэд байх шаардлагагүй. Өөрөөр ямар ч ямар бичлэг гинт гинт гаргаад ирэх болохоор notification-ыг хүлээж агараа. Тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэгүүдээр уулзцгаая. Peace out.